зочлол руугаа явуулаад байна. За зочид маань 11 дуусар сарыг бол үндсэндээ 16 наснуудад зориулсан одоо сар болгон тэмдэглээд нэлээд олон жил болж байгаа юм байна. Тэгэхээр яг 11 сард одоо ямар ямар үйл ажиллагаа явагддгүү 16 наснуудад зориулсан одоо юу юу хийгддэг үү гэсэн энэ талаар яриахад бид одоо зочтой өрсөн байгаа. Сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? Сайхан уурцаасан уу? Сайхан уурцаа. Бүхэн сайхан уурцсан уу? За зочдод танилцуулъя. Монголын залуучуудын холбооны бодлого хэрэгжилтийн зохицуулах газрын дарга анх жаргал. За түнчлэн бодлого хэрэгжилт зохицуулах газрын мэрэгжилтэн урангоонаар хүрэлцэн ирсэн байгаа. За мөн 16 настай хоёр одоо зочин хүрэлцэн ирсэн тэмүүлэн анодер нар хүрэлцэн иржээ. За тэгэхээр яг эхнээс нь одоо нэг зэгцтэйхэн мэдээлэл хүргэж явах уу? Одоо юу гэдэг хизэнээс яг 16 наснуудад зориулсан сар болгож 11 сарыг тэмдэглэж хэлсэн бэ? Яагаад миний ойлгосноор бол залуучуудын холбооноос анх энэ санаачлал гаргасан юм шиг байлээ. Тэгэхээр яагаад заавал 11 сарыг сонгосон? Яагаад заавал 16 наснуудыг сонгосон гэх мэтлээ. А ер нь одоо Монголын залуучуудын холбоо ерхий сайд ивэлт бол урд нь бол одоо нэг уус тунгасны баяраар бид нэр 16 наснуудад зориулж юм иргэний ангандаа өргөдөг юм ясал байдаг гэсэн. Энэ маань одоо 12 жил болж байна. Тэгэхээр яг хөө энэ жилээс эхлээд бид нар 11 сарыг бүр яг 16 наснуудад зориулсан юм сар болгоч. Өөрөөр хэлбэл бас 12 сарыг бид нар тодорхой бас одоо амжилттай дүгнэх сар гэдэгтэй адилхан ингээд жилийн 12 сарыг бид нар тус тусдаа сар болгож дайм болгож өрнүүлж. Тэгэл яг хөө бид нар 11-р сарыг яг 16 наснуудад зориулаад хүндгэл үзүүлээ бүтэн одоо 30 хоногийн хугацаанд юм аяа өрнүүлж. Бас ямар ямар ажлууд хийж хэлсэн бай. За одоо 11 сар гараад бол эхний 14 хоногдоо явж шүү дээ. А бид нэр энэ сарын хугацаанд 11 сарын 1-ээс эхлээд үйл ажиллагаа зохион байгуулах та 11 сарын 1-нд баг хангай дөөрөгт яг энэ сарын аяныхаа нээлттэй ажиллагааг хийсэн. Инээмсэглэж би баг хангай за 16 наснуудын баг хангай их мэтлэн нээлттэй ажиллагааг хийгээд тодорхой өдөр болгон 7 хоног болгон бид нэм сарын хаайн урайлга төвшүүлээд үйл ажиллагаа зохион байгуулж явж байгаа. За 16 нас гэдэг бол өөрөө маш чухал нас. Өөр хүүхэд байж хаад 16 нас хүрээд иргэний үнэмлэхээ аваад залуу хүн тодтол руу орж байгаа гэдэг утгаараа бид нэм нас маань маш чухал юм байна гэдэг энэ бидний сонгох маш нэг тодтол болсон. За хүүхэд байж хаад залуу хүн болж байгаа. За энэ хүүхэд маань хүүхэд байхдаа мөрөөддөг байсан. Мөрөөдлийн зорилго болохын тулд бид нар одоо тэр төсөөлд бодож дуртай зүйл рүүгээ тэмүүлжсэн тэр зүйлүүдээ зорилго болохын тулд бид нар бас янз бүрийн ажлуудыг төлөвлөж хийж байгаа. Үүнд маань бас үйлдвэрүүдтэй танилцах, газруудтай, албан байгууллагуудтай танилцах, бид нар өөрсдөө энийг мөрөөдсөн төсөөлөл нь эргээд зорилго болно гэсэн үгднээс мөрөөдөл маань миний мөрөөдөл, миний зорилго гэсэн тадталтай ураа явьж байгаа. За мөн спортлог зал 16 нас гэж байгаа. 16 настай хүүхдүүд маань яг энэ үе дээрээ хэвшсэн, сурсан зүйл нь эргээд амьдралынхаа тэр гол чухал зүйлүүд нь болох юм аа гэсэн үгнээс бас эрүүл мэндэ анхаараач. Тэгээд спортлог 16 нас гэж зарлаад энэ бас одоогоор бид нартай хамтарч ажиллахаар Монголын дартсын холбоос саналаа өгөөд байгаа. За 16 наснуудад бид нар энэ спортыг хөгжүүлээд бас үйл ажиллагаанд нь 16 наснуудад чиглэлсэн үднэс спортлог 16 наснаас хамтрья гэсэн саналуудыг өгөөд байгаа. Хичнээн тооны 16 наснууд оролцож байгаа. За мөн мэдээж хөдөө орон нутгийн хүүхдүүд хамрагдаж байгаа гэж бодож байна. За улсын хэмжинд бол одоо яг 16 настай ерөнхий боловсрол сурж байгаа хүүхдүүд их 32,000 байгаа. Үүнээс одоо Улаанбаатарт 12,000 байгаа. Яг бид нар бол үүнийгээ давлгаадад улс орон даяар зэрэг иргэний ангаа өргөх юм ёслол гэж. За мөн дээр нь бас одоо хууль эрх зүйн орчин үүнтэй манах цагдаа гэрхийн газар хамтраад бас 16 наснуудад одоо хууль эрх зүйн боловсрол олох тийм ээ. За мөн эрүүл мэндийн яам ч гэсэн бас хамтраад энэ одоо эрүүл мэндийн чиглэлийн боловсрол олох гэдэг нь олон талт хэлбэр юм явж байгаа юм даа. Манай хоёр сурагч 16 нас хүрч байгаа юу тийм одоо. Хизээ хүрсэн бэ? Сая 10 сарын 20-нд хүрсэн. Оо дөнгөж 16 нас хүрээд байгаа. Тэмүүлэнгээ хөл. Намайг тэмүүлэн гэдэг. За 1-р дунд сургуулийн 11-ийн ангийн сурагч. Хойло 1-р сургуулиуд таяа. Одоо. За, хэн мэн анх анууд дээр мэн. 47-р сургуулийн 12-ийн ангийн сурдаг. За. Ямар чалгуураар хүүхдүүдээ сонгож авдаг юм бэ? Мэдээж одоо хэдэн тодорхой тооны хүүхдүүд байгаа бах. Миний ойлгож байгаа хамгийн шилдэг сурагчид байх уу? Ямар чалгуураар одоо кичнээ тооны сурагчдыг. За. Монголын залуучдын холбооноос яг гаргасан
энэ жишг хөтөлбөрийн дагуу улс орон даяар залуучдын албан маань өөрө 21 аймаг 94 331 суманд салбартай. За тэгээд салбар зөвлөлүүдэрэ дамжуулаад жишг удирдамж гаргаад тухайн газар дээрээ бас энэ үйл ажиллагааг ийм сарын аян болгож зарлаад иргэний хандгаа өргөх ёслолыг зохион байгуулж гэсэн удирдамж явагдаж байгаа. Улаанбаатар дүүргийн Улаанбаатар хотын хэмжээнд 9 дүүргийн за шилдэгэн шилдэг сурагчдыг нийслэлийн боловсролын газартай хамтраад бид нар гаргаад за 850 хүүхдүүд маань энэ хотод зохион байгуулж байгаа сарын аян ихнээс хамрагдаад явагдаж байгаа. За бусад нь тухайн газар дээр аймаг орон нутгийн дээр яг бас энэ мэтчлэн шилдэг сурагчид за хамрагдах хүсэлтэй хүүхдүүдээ бас авч байгаа. За үүний зэрэгцээ бид нараас интернет, сошиал идэвхжүүлэлтээр бид нар бас зар явьж байгаа. Ийм түгээлт 16 настай хүүхдүүдэд оролцуулъя. Манай хүүхд яг тэр өдөр 16 нас хүрч байгаа маа ч юм уу. Гэх мэтчлэн эцэг эхчүүдийг бид нар бас орхихыг хүсээгүй. Үйл ажиллагаанд за болноо ийм лекц сургалтанд ирээрээ гэх мэтчлэн аль болох 16 настай 32,000 хүүхдээ мэдээллийн сувгуудаар олон нийтэд хүрэх байдлаас за тэгээд боломжоор л бид нар бас оролцоохыг хичээж байгаа. Яг гэвэл өөрсдөд нь айгүй хэрэгцээтэй мэдээллүүд дандаа зөвхөн 16 наснууд руу чиглэж байгаа учраас. Тэгэхээр яг 16 наснуудад чиглэж байгаа үйл ажиллагаанд нь оролцож байгаа хоёр сурагч хүүхдээс асуумаар байна л да. Тийм, ямар үйл ажиллагаанд оролцсон, ямар сэтгэлтэй байна, аль үйл ажиллагаанд илүү таалагдав, юу сурч мэдв? За, миний бодлоор хамгийн их таалагдсан арга хэмжээ гэвэл энэ 7 ноот бид нар иргэний нийслэлийн инфи газрын одоо нийслэлийн удирдлагын төв дээр очиж танилцсан. Тэгээ энэ яг надад таалагдсан байхлаэр би одоо багийн нэгч болох мөрөөдөлтэй. Оо за за. Тий одоо хүртэл мөрөөдөл чинь одоо сургуулаас судалж байгаа юм шиг мэтлээ. Одоо нэгч болох мөрөөдөлтэй тий. Тий одоо миний нэгч болох мөрөөдөл одоо багийн мөрөөдлийн минь зорилго болох тусалж бай. Одоо залуучдын албаанд их баярлал талархаж байгаа. Тий. Ер нь бол тэмүүл нэг мэрэгчлээ сонгоцсон юм ба штэ тий. Ер нь бол нэгч болох уу? Нэгч болно. За. Тий тодорхой шийдэмж юм. Онгоцны зэрэг онгоцны одоо тэмдэг байна. Ой тэмдэг байна энэ ч бас. За танаа аав ч юм уу гэрийнхэн ч юм уу нэсэгч юу яагаад нэсэгч болох гэж бодсон юм бэ? Зүгээр одоо тэрийг одоо сайн мэдэхгүй юм хэч. Хизээс бүр багаас одоо зэлгээсээ нэсэгч болох юм өрөөд одоо мөрөөд ч гэлсэн. Нэг тийм сэтэл гэж байдаг шүү дээ тий. Юуг юм кино үзээд ч гэдэг юм уу онц хараад ч гэдэг юм уу яг юунаас одоо энэ нэсэгч болох хүсэл мөрөөдөл нь юм болоо. Сандгаар одоо би нэг баг байхдаа их л онцгой бодол руу явдаг байсан. Тийм. Тэндээс одоо онгоцны тэр хөдөлгөөний дуу гэдэг юм уу? Тийм их юм уу сонсох тийм. Хараад ер нь бол багасаа ер нь онгоцтой холбоотой байс. Тэгээд сүулт одоо ерхий боловсруулалтын сургуульд орсноосоо хойш ер нь яг нэсэгч болох мөрөөдөлтэй болж гисэн. Дэнлоот бидний зохион байгуулж буй зохион байгуулсан арга хэмжээс ерний сүрхий газрын нэсгийн удирдлагын төв дээр очиж одоо Монгол улсыг дайр өнгөрдөг бүх онгоцны удирдлагын төв дээр очиж танилцсан. Би ч их танилцмаар санагдчихлаа. Эхлээд ч болохгүй бидний оройтсон ч гэсэн 16 нас өнгөрцөн шүү дээ. За, анутарын үед. Ямар үйл ажиллагаанд оролцсон? Юу нэлээд таалагдав? Мэргэлээ сонгоцсон байна уу? Мэргэлээ сонгосон. За, шүдний юмч болохыг мөрөөдөж байгаа. Оо, тийм үү? Аха. За, бас гайхалтай юм. Эмчтэй танилцуулсан та хайд гэдэг. Арайхан одоохондоо эмчлэг рүү ирүүл мэндийн үйл ажиллагаа лекц сургалт явна. Аа, за. Тэгээ залуучуудын холбооноос зохион байгуулж байгаа энэ 16 насны сар маань их сайхан болж байна. Тэгээд явж байгаа аялж байгаа газрууд маань бүгд таалагдчихж байгаа. Тэгээд өдөр болгон залуучуудын ортон дээр маань юу лекц сургалтууд зохион байгуулагддаг. За тэгээд тэр лекц сургалтууд нь 16 настай бид нарт маш их юу ирээдүйд их юу амжилт дээр гараад ямар мэрэгчлээ болох талаар тэгээд маш их зөвлөмж өгдөг байгаа. За тэгээд яага шүдний юмч уу гэж утсан байна өнөөдөр. Тэгэл гой санагдал. Гой санагдаа та. Шүдний юмч маш чухал байгаа. Тангараа хэзээ өрөх вэ? Аяр маань. 11 сарын 23-нд. За. Ямар шүд тангараа өрөх вэ? Яг тангараа өрөхөөр өнөөдөр бол хүүхдүүд студид өрлцэн ирсэн байгаа. Нийт 10 хэдэн хүүхд байгаа? 12 сурагч, 15 сурагч. За, сайн байцгаана уу? Сайхан амарсан уу? Өглөөний минь дөргий. Ирсэнд баярлалаа. Баярлалаа. За, сэтгэл тогтлож гинүү хэрэг байна? Одоо ингээд шууд тангараа өргөх юм. Анх удаа өргөх гэж байгаа хөөтөд. Анх удаа өргөх гэж байгаа. Яг 11 сарын 23-ныхаа өдөр шилдэг сурагч маань төрийн ёслолын ордонд бас нэгдсэн байдлаар тангараа өргөнө. Тэгээд бас орон нутгаас бас яг тухайн одоо нутгийн удирдлагын ордонд ч юм уу яг бас хүмүүстээ авч өргөж яваад нэг өдөр бүгд зэрэг буюу 32,000 хүүхэд зэрэг иргэний амт хэрэг. Нэг зүйлийг тодруулаад өгчихгүй юу? Ингээд тангараа өргөх нь ер нь ямар ач холбогдолтой байгаа юм бэ? Нийгэмд ямар одоо залуучуудтай хойч үйлээ ямар үлгэр дуурайлал ямар мессежийг хүргэхийг зорьсон юм бэ та бүхэн?
Яг хөө энэ иргэний хамтлаг бие нэг Монгол бахархлын өдөр гэж бий. Энэ өөрөөр бол яг сүүлийн 2 жилд бол одоо хийцэн Чингис хааны төрсөн өдрөө буюу одоо өдний тэргүүн сарын шинэ нэг нь болдог. А нөгөө талаас бид нар 16 настай хүүхдүүд за иргэн шиг авж ийн өөр нэг талаас хуулийн талдаас тэр хариуцч болж байгаа тийм ээ. Үүнд бас одоо бахархах, амгаа өргөж өөрийгөө омогших тийм ээ. Монгол хүн гэдгээрээ бахархах энэ сэтгэлд хүрэлж. За их баярлалаа. Тэгэхээр чухам тангараг дээр юу юу гэж хэлдгийг, ямар шүлэг байдгийг, юу юунд яан тангаргалдгийг тэр текст одоо тэр мэдээллийг хүүхдүүд маань одоо үзүүлэх болох юм байна. За эхлэх үү? Яг уу одоо ая май дуурах уу? Яах хэвээр байна. Тэгээд шууд уншаад эхлэх. Шууд тэгээд уншаад эхэлнэ дээ. Төрч ёс, язгуур соёл, баатарлаг түүхтэй. Төрч ёс, язгуур соёл, баатарлаг түүхтэй. Тусгаар тогтносон Монгол улсын иргэчлөөд иргэн бий. Тусгаар тогтносон Монгол улсын иргэчлөөд иргэн бий. Мөнхөх Тэнгэрийнхэн дор. Мөнхөх Тэнгэрийнхэн дор. Мөнхөд дэгжих эх орныхоо төлөө. Мөнхөд дэгжих эх орныхоо төлөө. Эм нэгдэл иргэчлөөг дээдлэн. Эм нэгдэл иргэчлөөг дээдлэн. Өвөг дээдсийн өндөр цадигтай. Өвөг дээдсийн өндөр цадигтай. Өнөд мандах Монголынхоо төлөө. Өнөд мандах Монголынхоо төлөө. Хүмүүнлэг иргэний ардчлсан нийгэм. Хүмүүнлэг иргэний ардчлсан нийгэм. Хөгжил дүүрэн шударга амьдралын төлөө. Хөгжил дүүрэн шударга амьдралын төлөө. Эрдэм боловсралтай энэрэнгүй журамт иргэн байж. Эрдэм боловсралтай энэрэнгүй журамт иргэн байж. Дэлхийн ингээр Монголын нэрийг. Дэлхийн ингээр Монголын нэрийг. Сайнаар бадраасан иргэн байхаа. Сайнаар бадраасан иргэн байхаа. Ард түмэндээ амгаалж байна. Ард түмэндээ амгаалж байна. Сүртэй юм байна. Тэгээ энэ чих олоодлаа одоо яг төрийн ордонд ингээ удирдлагын ордонд энэ төр хийвэл их сүртэй юм болдго юм байна. Тий, одоо чинь төрийн ордонд хэвлэн 850 хүү зэрэг уншглаар тэгээ дөргиөл юусүр хөнгө омгшоод энэ огшдг юм байна тий. Энэ үгийн текстийн одоо хин яаж бичсэн юм бэ? Яаж гаргасан бэ? За энэ Монголын залуучтай холбоо ингээ юм хэд гаргасан байна. Би сая эднийг уншсан чинь нөгөө пианист энэ төр байхад бодогдлоо. Тэгээд нөгөө намайг баг байхад сурагчийн дүрм энэ төр гээд уншдаг байсан. Тэгээд 15 зүйлтэй ч үлээ тэрний нэгд нь бол юу гэдэг вэ гэхээр шинжлэх ухааны өргөн мэдлэг өндөр боловсролтой социализмын эргэн болохын төлөө гээд явдгийг. Тэрнтэй их төстэй санагддаг. Өмнөний сонголтын үед их гоё юм аа. Тийм байна. Тийм байна. Гэхдээ одоо бодоход тэр үеийн тэр одоо юу гэдэг өндөр боловсролтой өргөн мэдлэгтэй одоо юу гэдэг шинжлэх ухааны шинжлэх ухааны өргөн мэдлэг өндөр боловсролтой социализм гэдэг нь бол жоохон доо юм. Ер нь бол агуулга нь мөн шүү дээ. Бид нэр шинжлэх ухааны өргөн мэдлэгтэй одоо нийгэмдээ хэрэгтэй иргэн болохгүй л явж байгаа болсон шүү дээ. Ер нь бол. Тэгээ тэрийг нэг хэсэг ингээ хайсан юм шүү. Одоо ингээ тангараг мангарах хэрэггүй балай юм гэсэн байдлаар. А тэр гэхдээ үндэ бол нийгэм тодорхой хэмжээний одоо ач холбогдлыг авчирдаг зүйл гэдэг үднээс нь Монголын залуучуудын холбооноос зохион байгуулад энэ үйл ажиллагааг шинжилж хийж байгаа хэрэг тийм миний болгож байгаа. Ерөн зүр одоо яг ингээд хүн болоод төлөвшлөх одоо төлөвшөх нас чуурал 16 настай. Энэ дээр хүүхэд өөр ингээд амдгаа өргөөд энийг чийжсэн байна гэдэг бол бас л их гоё зүйл баг. Урд нь бол яг 12 жилийн өмнө 80 оноос хойш бид нар сурагч байхад бол тасарсан байсан. Тэгээд одоо 12 жилийн өмнөөс хойш ингээд үйл ажиллагаа мөн яваад энэ жил бол бүр өргөж бүтэн сарын аям болж байна. За их баярлалаа. Надад одоо нэг юм бодлоготой юу вэ? Би сая нөгөө магадгүй зарим үзэгчтэй мэдэх болох нөгөө заншлиг эхлэхээр нэвтрүүлэг хийсэн. Тэгээ тэрэн дээр хамгийн сүүлийн дугаар дээр нэг дээд монголчуудын Монголын халуурал гэдэг Монгол улсын иргэн байх нь ямар чухал байдаг юм бэ? Тэгээ бид нэр тэргийг мэдэн бид нэрт ингээ төрөхөд олтчихдаг учраас гэтэл дэлхийд даяар байгаа олон монголчуудын хувьд Монголын иргэн байхын төлөө хүсэлтэй сэтгэлтэй хүмүүс олон байдаг юм байна. Бидний тийм боломж байхгүй. Тэгээ яг тэднэртэй ингээ харьцуулахад бол бидэнд бол хоцгоо хөв зая одоо заяачсан байдаг. Тэрийгээ бид нэр тэгээд ер нь тоодогч вандардагч уу байдаг юм бол тэгээд байдаг. Тэгэхээр яг энэ одоо тангараг маань миний ойлгож байгаа бол Монгол улсын иргэн байхын үнэт зүйлийг ойлгож ухаарахад бас тодорхой хэмжээний хөв нэм оруулж байгаа юм болов уу гэж надад бодогдлоо. Тэгээд яах вэ? За их баярлалаа. За тэгээд нэг зүйлийг нэмээд хэлэхэд 16 настай хүүхэд наснаас залуу нас руу шилжиж байгаа яг энэ хүүхдүүдэд бүх байгууллагууд аж ахуй нэгж за ард түмэндээ 16 настай хүүхдүүдийн иргэн тойронд байгаа юм том хүмүүстэй бас урайлмаар байна. Энэ хүүхдүүд маань бас хичнээн зориг чиглэлээ бид нэг ихе зөвлөдөг гэсэн тэр болгон дээр нь яг энэ насн дээр анхаарат бас зөв чиглүүлээд өгчүүл бид нэр илүү тэр амжилттай иргэд Монгол улсын иргэд маань төрөн гарах юм болоо гэж бас бодож байна. Тэгээд нийт аж ахуй нэгж төрийн болон төрийн бас байгууллагууд бүх Монгол улсын 16-аас дээш насны хүмүүстэй урайлаад энэ хүүхдүүдэд бас бид нар зөв чиглүүлэх хүмүүсийг одооноос бид бэлтгэх ёстой шүү. Одооноос бид нар анхаарах ёстой.
Австраачтай бид нар амжилтыг нь одоо тодорхойлох хэрэгтэй шүү гэж бас хэлмээр байна. Бид нэг юу хэлэхэд нөгөө хуучин Ариунагийн дуулс одоо дуугаа шүү дээ 16 нас бид нар шинжиж найруулж гаргаж байгаа. За их хөөрлө та бүхний ажилд амжилт хүсье. Бидний ярилцаад энэ төрөд өндөрлөж байна. Гахалтай ярилцлага хүргэлээ. 16 настайдаа ч гэсэн баяр хүргэе. За их хөөрлө үзэж та бүхэн ад нь одоо өргөжлүүлэн манай өнөөгөө мэдээллийн хөтөлбөрийг хүлээ авч үзнэ үү. Та бүхэндээ мэдээ